хоёр зүйл хэлээд өрхөө. Нэгдүгээрт бол одоо бид энэ сүүлийн 33 жил, за ер нь 30-аад жил энэ Монголын нийгэмд үүссэн өнөөгийн байдал, энэ гэмт хэрэг зөрчил, тэгш шударга ус байдал энэ одоо ерөөсөө алхиог болохгүй байгаа бүх юмны их үндэс бол эндээс төрийн эрх барих одоо үе үеийн энэ дөрвөн эрх барих дээд байгууллагад ажиллаж байсан төрийн тамга эрх мэдэл барьж байсан энэ хүмүүсийн л одоо хариуцлагатай энэ хүмүүсийн байдлаас шалтгаалж байгаа юм зүйлээ. Айл гэрт бол одоо аав ээжээсээ шалтгаална шүү дээ. Үүнтэй адилхан энэ улс гэр нийгэм ямар байна гэдэг бол энэ төрийн эрх барих дээд байгууллагад байгаа хүмүүсийн энэ үйл ажиллагаанаас юм аа. Энэ дотроо одоо авилгал хулгай ашиг сонирхлын зөрчил энтэй л одоо шууд холбоотой. Яг энэ үндсэн одоо гол огцоог нь бол оюу эрдэнэ ерөнхий сайд бол да үнэхээр сайн барьж авсан шүү. Энээсээ одоо сая хэлж яах ухрахгүй гэж. Ухрах болохгүй, ухрах аргагүй аахгүй. Ухрах л юм бол одоо ер нь энээс цааш унах одоо газар байхгүй л гэж бодоод байгаа. Бүр л цаашаа хэцүү болно шүү. Би бол одоо энэ 4-5 бүрийн эрхийн хугацаанд бол энэ л асуудлыг одоо тавьж. Би бол туулширдаг хүн л дээ. Өөрөө хүнд нь одоо туулшираад энэ хэрэглээгээ одоо хөм элдвийн юмд огт одоо битгий оролцсоо нар. Энэ төрийн албыг төрлийн алба болгодог төсөл тендер, концесс, лиценз, төр ард түмний нэр барьж авсан зээл, бонд. Гэхдээ энэ элдвийн юм та нар одоо битгий оролцооч хэ гэдэг. Ийм шаардлагыг тавиад бодлого шийдвэрээ санаачлаад энэ дотор ч наад болоод одоо ингээи 20 жил болж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр заримдаа бол энэний одоо сайн цагийг үзэхгүй юм байна да гэж одоо мохох. Оо сэтгэл санаагаар унах ийм одоо үе бол тохиолдож байна. А гэтэл бол оюун эрдэн одоо энийг зөрөгтэй эхлүүлээд ингээд одоо хийх гэж явж байна. Та бид нэр одоо нэг хурал засгийн газар хамтраад тэр төрийн хэмнэлтийн хууль, энэ эрүүгийн хуулийн хариуцлагыг чангатгах, энэ ойлго ашиг сонирхлоос одоо ангид байх энэ хууль нь ч өөрчлөлт оруулчлаа шүү. Одоо энэ хулгайчуд төсөл тендерт орж чадахгүй. Төр ард түмний нэр барьж авсан зээл бондоос ахыг нь хаагаад өгцөн. Төрийн албыг төрлийн алба болгодог одоо энэ байдлыг хаас. Харин энэ дундуур би бас энэ хуулийг баталж байгаад хэлж ийсэн. Наад дундуур чи юм шургуулчлаа шүү гэж. Одоо энэ хуулийн хэрэгжилтийг хангахад тэр этгээдүүд өөрийнхөө хамар үхээ этгээдүүдээ аваад өлтөх вэ. Энийг одоо бүр харах анхаарах ёстой гэж ийм зүйлийг би хэлэх гээд байгаа юм. Одоо бол биднэрт юу хоёр юм хэрэгтэй байна вөхөр нэгдүгээр тул өөрөө одоо энэ олсон орлогоо нотолж чадахгүй бол одоо нөгөө төрд хураалгадаг Сингапур одоо бусд улс орнуудын шиг ийм сайн зүйлийг одоо хэрэгжүүлсэн хууль гаргах хэрэгтэй. Энэ одоо хаана байна гэж ийм зүйлийг би асуух гээд байна. Дараагийн нэг юм бол одоо ингээд дүлийдээ найдаад гэдэг шиг уу яахан гэд хэвэл мэдээлэлээр одоо ингээд гүтгэж лээд гэдэг энэ далбаандор энэ хулгайчд авилгачд ловирч чинь энэ дотор ингээд 30 жил суусан байхгүй юу? Энэ хүмүүсийг одоо ямар нэгэн иргэд мэдээлэл энэ хэвэл мэдээлэл хаарч байдгийг энэ мэдээлэл өгсөл бол тэрний дагуу одоо шалгадаг. Өөрөө сайн дураараа очиод одоо цагдаа хуулийн байгууллага шалгадаг. Ийм зарчимд л оруулах хэрэгтэй. Би энд 20 жил суухдаа энэ зарчмыг л барьж байгаа. Өнөөдөр ч би цагдаагийн байгууллагт би энэ хэвэл мэдээлэлээр гарсан надтай холбоотой асуудлыг би шалгах гэдэг гомдлыг би өгөөд байгаа. Хэрвээ надад одоо асуудал байх юм бол надад хариуцлага тооц. Энэ өгтөвч тэхгүй шүү дээ. Хуулийн байгууллага нь прокурорын хяналтанд ороо шалгаад ерөнхий прокурор бүрэн эрхийг хүрээнд оруулж ирэхэд л эрхээ За ерөнхий сайд тусна прокурор нар За олон нийтийг бас бухимдуулсан ийм асуудлуудыг гаргаж тавьж байгаа ийм асуудлуудыг сая орон нутгаар явж байгаа хүмүүс ярьж л л да. Зөвл гэж л. Яг од төр зуртаа бохимдож болно гэхдээ дараад ямар удаан ингэ яваад хэлтэ юм бащ тээ. Зөвөө зөв гэж л хэлээ. Тийм учраас бид нар цаашдаа ч гэсэн ийм одоо бухимдах асуудлуудыг гаргаж магдгүй, гаргахаас ч арга байхгүй. Энд дээр бол би зарчмын хувьд санал нэг гоо. Гэхдээ их том сургамж болж байгаа гэж би одоо найдаж байгаа. Дахиж хөгжлийн банкнаас зээл авах одоо тийм парламентын гишүүн олдохгүй дээ.
би энэ итгэж байгаа. Дахиж энэ сангуудаас зээл авах ийм асуудлууд гарахгүй дэ одоо гарвал эхэл одоо мэдээлэл муутай эсвэл одоо эхэл тийм одоо дахиж сонгогдъё гэж бодохгүй өдөр тийм л хүмүүс л одоо ийм зүйл рүү орох байх. Энэ бол бас их тийм том сургамж болсон. Захиж парламент руу оруулахгүйгээр эрдэнчиг том ордыг нэг хэдэн хүмүүс сонгуулийн 9 хоног дотор төрийн мөнгөөр хувьдаа авахгүй дээ. Дахиж ерхий сайд ганцаараа захирамж гаргаж дубан гэрээ хийхгүй дээ. Дахиж парламент өөрөө өөрсдөө хамгаалж өршөөлийн хууль батлахгүй дээ. Тэгэхээр яг энэ бол ингээд бас эргээ батхад бол ийм том сургамж болж байгаа юм. Эцсийн хариуцлага гин бурууг зөвхөн шүүх шийднэ. Шүүхийг нүд цавчлаггүй хараарай гэж би дахин дахин хэлээд байгаа. Шүүх өөртөө дүгнэлт хийгээсэй л гэж бодож байгаа. Тэрнээс би шүүхт нөлөөлөх гээд байгаа тийм агуулга биш. Ард түмнийхээ нийтлэг хүсэл эрмэлзлийг ойлгож ухаарасаа билээ л гэж бодож байгаа. А энэ дээр нь бид эргэцүү хувьд дэмжлэг үзүүлнэ. Ард түмний төлөөлөгчийн хувьд дуу хоолойгоо шүүхээр хариулахгүй. За энийг бас хатуур хэлчих. Батэрдэн сайд энэ дээр их олон жил асуудлыг хөндсөн. Тэгээд одоо энхээр сайд томилогдож байна. Ер нь бол авилгалын нотлогдсон орлого бол улсын өмч байх хэвээр энэ эргэцүү орчныг бол илүү чангатгах хэвээр. Яг тэр мөнгөний хэвээр үлдчихдээ юм лээ тэр. Мөнгөний хэвээр үлдчихдэг. Тийм учраас мөнгө аль нэг хэлбэрт ороод байж байгаа энэ одоо асуудал одоо нотлогдсон тохиолдолд тэр хөрөнгийг л одоо улсын өмч болгож хураах хэвээр. За энэ дээр би бас нэг зүйлийг одоо манай парламентын гишүүд бас ойлгож одоо засгийн газар хаас дэмжлэг үзүүлээсэ гэж хүсэж байна. Хуй өмч, хулгай өмч хоёр бол өөр зүйл шүү. Хуй өмч, хулгай өмч хоёр бол өөр зүйл. Баялаг бүтээгч, баялаг ашиглагч хоёр бол өөр зүйл шүү. Энийг бид нар маш сайн одоо ойлголцож эн дээрээ одоо соёл эрхцүү орчноос ахвалаад улс төрийн соёлоо бас өөрчлөхгүй л нэг юм гой нэршлийн цаана авилгалын том систем бас нуугдаж ургаж төлөлдөг юм байлээ шүү. Одоо бид нар энийг ихтэй ойлгож байна. Гэхдээ саяны дүнгуудыг та бүхэн төсөвдөр хараарай. Дотоодын нийт бүтээгдэхүүн 21 оноос хойш 2 дахинд хэлсэн байгаа шүү. Энэ бол ийм хэмжээний далд эдийн засаг бүртгэлдсэн гэсэн үг шүү. Энийг сангийн сайд бас илүү дэлгэрэнгүй тайлбарлах байх. Үн ханш бүх доктортой байсан юу ч өөрчлөгдөөгүй. Энэ бол далд эдийн засаг. Бүртгэлгүй мөнгө. Энэ мөнгөөр улс төр докторгүй байсан байхгүй юу? Өнгөрсөн 30 жилийн 1.5 жилийн настай засгийн гадруудын хувь тавилан бол энэ байсан. Энэ байсан. Одоо энэ алдсан боломжоо буцааж авах гэж наа том системийн авилгач чинь аль аль намыг нь худалдаж авах гэж энэ сонгуулиар их юм болно шүү. Эдээ битгий гиндэрэ хатуу байгаарэ. Тэр намын байр марьны одоо юу мүүгээд ийм зүйлээр одоо наад эрдэнэ бэлэг мэлгээс арчсан нам нь хол байгаарэ. Гуйж. Манай нам дотор байгаа системийнхэн хүмүүсийг зайлуулах гэж бид нар үүлээ үдсэж байна. Та нар битгий халаасанд нь орчор. Яг үнэн. Бүрүүд өршөнтэй би санал нэг байна. 3-4 авилгалын том асуудлаас олж огт буруугүй нөхдүүд нь өнөөдрийг хүртэл нүүр рүүгээ ус татуулж байгаа. Авилгалын яриаг ийм байдаг. Тийм учраас энэ дээр бид нэр хатуу цэг тавиад дуусгах ёстой шүү. Нэг ч хүн ухарч болохгүй. Ингэж хадвал Монгол бас маш. За гүшүүд асуулт асууж хариулт авч үг хэлж